Тэгээд ерөнхий сайдтай одоо уулзж байгаагийн хинчээ энэ хамт өргөн мэдүүлсэн засгийн газрын бүтэц бүрэлдэхүүний тухай хуулин дээр нэг хэдэн санал хэлэх гэсэн юм аа. Байнгын хорооны санал хурал болон өмнөх улсын хурлын чуулганы хурал дээр та байгаагүй учраас би энэ зарим зүйлийг давтаж ярьж иж магадгүй. Тэгэхдээ энэ төсвийн тухай хуулин дээр жишээлэхэд төсвийг зарчимтай зарцуулнаа, хариуцлагатай ханднаа, үр ашигтай хэмнэлттэй байлганаа. Тэгээд төсвийн ерөнхийлөн захирагч нар нь бол томилсон байгууллагын өмнө хариуцлага хүлээнэ гэх мэтчилэнгийн ийм хариуцлагын заалтууд бол байгаа. 2024 оны засгийн газрын санхүүгийн тайлан энэ 7 хоногт улсын хурлаар хэлэлцэгдсэн. Нийтдээ 122 их 80 төгрөгийн 6916 хуулийн этгээдийн асуудлыг ярьсан. 15 их 80 төгрөгийн хязгаарлалтай дүгнэлт гарсан. 15 их 80 төгрөг. Жишээлэхэд нийслэл дээр одоо нийслэлийн засаг дарга улирч томилогдоод байгаа хүн 24 онд 12 тэрбум төгрөгийн алдаа дутагдал гаргачихсан байх жишээний. Одоо энэ чинь ингэж байгаа юм. Батлагдсан төсвийг зориулт бусаар үр ашиггүй зарцуулсан нийслэл 3.2 тэрбум. Анхан шатны баримтын бүрдэл дутуу хүчин төгөлдөр бус баримтаар гүйлгээ хийсэн нийслэл 1.9 тэрбум. Тендерийн тухай хууль зөрчсөө нийслэл 7.6 тэрбум. Гээд байхад бид нар одоо жишээлэхэд нийслэлийн засаг даргыг улируулан томилоод сайн ажиллаж гин гэдээ ажиллуулад байгаа. Одоо энэ нийслэлийн төсөв чинь 10 жилийн өмнөх улсын төсөв шүү дээ. Тэгэхээр энэ дээр хариуцлага тооцдог гэж болохгүй. Пүрэвдорж гишүүнээ би асуулт асууж байгаа шүү. Тэгэхээр энэ хариуцлагынхаа асуудлыг бид нар авч явахгүй бол үлдээд байна. Үлдсэний чинь хажууд одоо энэ авилгатай чинь цуг Монгол улс хөгжиж чадахгүй хоцроод байна. Тийм учраас ерөнхий сайдын хийх эхний ажил нь магадгүй энэ хариуцлагын ажил байх болов. Энэ дээр таны байр суурийг нэг сонсох гэсэн юм. Дараагийн нэг хариуцлагагүй газар байна. Бас төрийн банк. Хувьцааных нь үнэ нь одоо IPO хийсэн банкудтайгаа харьцуулахад хамгийн их уналттай явж байгаа банк. Тэгсэн мөртлөө удирдлагууд нь хэдэн зуун сая төгрөгийн цалин авна жилд. Тэгээд дээрэс нь өөрсдийгөө бас хэдэн тэрбумаар урамшуулна. Гэтэл төрийн банк чинь өөрөө миний мэдэхийн энд тэнд бас өр зээлтэй байгууллага. Гэх мэтчилэнгээр одоо энэ сайд нарын асуудал ч гэсэн энэ дээр давтагдаад байгаа. Би энэ өнгөрсөн чуулган дээр асуусан учраас үлдээчихье. Гэхдээ сайд нарт энэ асуудлыг чи хэлэхээр сайд нар чинь бие өмөрөөд илээ ерөнхий сайдаа. Энэ одоо жишээлэхэд уул уурхайн сайд бол Эрдэнэс Монгол нь хариуцдаг, Эрдэнэс таван толгойн хариуцдаг гээд. Энэ төсвийн тухай хуулин дээр чинь бол томилсон байгууллагынхаа өмнө хариуцлага хүлээнэ буюу сайд нар нь тэр харьяа байгууллагынхаа хариуцлагыг үүрүүлж чадахгүй байгаа асуудал явсаар байгаад Монголд 30 жил болцсон байсныг Бямб цогцоод угаасаа өөрөө баталж өгсөн. Тэгэхээр энэ дээр хариуцлага тооцдог байх тал дээр яг эхний энэ засгийн газрын хийх ажил дээр энэ тал дээр ямархуу ажил хийж хэрэгжүүлж эхлэх вэ? Таны байр суурийг сонсох гэсэн юм аа. За, энэ төрийн банктай холбоотой асуулт асууж байна. Зөвхөн төрийн банк гэдэггүй, төрийн нийт өмчийн компаниудын үйл ажиллагааг зохицуулсан, үр ашигтай болгоход чиглэсэн төрийн нийтийн өмчийн тухай хуулийг, хуучнаар бол төрийн ба орон нутгийн өмчийн тухай хуулийг засгийн газраас өргөн мэдүүлэхээр шийдвэрлэсэн. Өнөөдөр өргөн барих байх гэж бодож байна. Энэ хүрээнд төрийн өмчийн бодлого зохицуулалтын газарт төрийн өмчийн төрийн банк төдийгүй төрийн өмчийн бүх аж ахуйн нэгжүүдийн үр ашигыг тодорхойлох, цалин хөлсний дээд хязгаарыг тогтоох, за хувьчлах, үр ашигыг нь дээшлүүлэх, нэгтгэх, нийлүүлэх ийм цогц арга хэмжээний төлөвлөгөө боловсруулахыг даалгасан. Өнөөдрийн засгийн газрын хуралдаанаар жишээлбэл хоёр компанийг нэгтгэж, алдагдaltaй ажилласан хоёр компанийг нэгтгэх ийм шийдвэр гаргасан. За, энэ бол нөгөө хариуцлага сахилгатайгаа холбогдоод хэрэгжиж байгаа юм бодитой тодорхой шийдвэрүүд. Зарчмын хувьд энэ даваагийн Цогтбаатар гишүүний гаргаж байгаа одоо санхүүчний хувьд гаргаж байгаа саналууд хэцүүтэй саналууд байгаа. Энийг бас аудитын дүгнэлт бол засгийн газрын эрх хэмжээний асуудал биш ээ. Энэ бол таны их хурлын эрх хэмжээний асуудал, их хурлын харьяа байгууллагын засгийн газарт хөндлөнгөөс хийсэн аудитын дүгнэлтийг та бүхэн хэлэлцээд дүгнэлт гаргаад чиглэл өгөөд байнгын хороо, төсвийн зарлагын хяналтын дэд хороогоороо хэлэлцэх учиртай дэгтэй. Тэрүүгээрээ одоо хэлэлцэж дүгнэлт гаргаж шийдэх ёстой асуудал гэж бодож байна. Дашцэрэнгийн Энгэтүвшин гишүүн бас тэр төсвийн тогтвортой байдлын тухай хуулийг асуусан. Тэр энэ хууль төсвийн тодотгол биш. Төсвийн хүрээний мэдэгдлийг 6 сард боловсруулчхаад 10 сард өргөн мэдүүлэхдээ төсвийн хүрээний мэдэгдлээ өөрчлөөд ороод ирдэг байсан практикийг засах гэж л орж ирсэн юм. Түүнээс биш энэ процедураар явбал 5 сар болох юм лээ. Тэгтэл өнөөдөр байшин шатаад эхэлж байгаа тэрнийг унтраахгүй одоо ингээд хэлэлцээд 5 сар болно гэвэл өнөөдрийн өдөр хоногоор өөрчлөгдөж байгаа эдийн засгийн нөхцөл байдал улам хүндэрнэ. Ийм учраас энэтэй зохицуулж цаашдаа төсвийн тогтвортой байдлын хуулийг өөрчлөе гэсэн саналыг төсвийн байнгын хороон дээр гаргаж илээ. Тэр процессын хууль. Органик хууль даяарынхаа харилцааг зөв хангаад цаашдаа тэр эрх зүйн шинэчлэл хийх нь бол төсвийн байнгын хороо улсын их хурлын бүрэн эрхийн асуудал аа гэж бодож байна.